Та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгий. Коронавирус халдварын талаарх эрүүл мэндийн яамны ээлжид мэдээллийн цаг эхэлж байна. Ингээд коронавирус халдварын өнөөгийн нөхцөл байдлын талаарх мэдээллийг халдвар төвчин судлалын үндэсний төвөөс та бүхэнд танилцуулна. Сайн байна уу? Та бүхэнд амар гэрээ. 2021 оны 2-р сарын 6-ны өдөр халдвар төвчин судлалын үндэсний төвийн хоёр лаборатори, зоонозын өвчин судлалын үндэсний төвийн лабораториуд, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн лаборатори, Дархан уулс, Сэлэнг, Орхон, Дорнод, Ховд, Дорноруу аймаг, Чингэлтэй, Сөхбаатар, Сонгон тархан, Баянгол гол дүүргийн лабораториудад нийт 14,978 хүн PCR шинжилгээ хийсэн байна. За шинжилгээнээс 34 хүний шинжилгээнд коронавирус илэрсэн. За 34 хүн болвол нийс Улаанбаатар хотод 34 шинэ тохиолдол мэдлээ. За энэ бол өмнөх батлагдсан тохиолдлуудын ойрын хавтлын анхны уулын дахин шинжилгээ нийс коронавирус илэрсэн байна. За мөн бас цэгээр сандрын шинжилгээг цэгээр шинжилгээ өгсөн хүмүүсийн шинжилгээнд коронавирус илэрсэн байна. За ингээд Улаанбаатар хотод нийтдээ 1187 тохиолдол болсон байна. За улсын хэмжээнд кадастр өвчлөлийн голомтод 1513 тохиолдол бүртгэгдсэн. За халдвар төвчин судлалын үндэсний төв цэргийн төв эмнэлгээс 14 хүн эдгэрч гэртэ гарсан байна. За нийт Монгол улсын хэмжээнд коронавирус халдварын батлагдсан тохиолдол 2023 болсон байна. За үүнээс эдгэрсэн 1463 72.3% нэгтгэрсэн байна. За одоогоор халдвар төвчин судлалын үндэсний төвийн халдвартын клиник, цэргийн төв эмнэлэг, хаамур төвийн 300 орчим эмнэлэг, улсын 1-р төв эмнэлэгт нийтдээ 547 батлагдсан тохиолдол дэмжлэгдэж байна. За үүнээс биеийн байдал маш хүнд 1, хүнд 5, хүнд дөвтөр 80, хөнгөн 461 хүн эмчлэгдэж байна. За халдвартын клиникэд 245 хүн эмчлэгдэж байна. За үүнээс биеийн байдал хөнгөн 205, хүнд дөвтөр 35, хүнд 4, маш хүнд 1 хүн байна. За цэргийн төв эмнэлэгт 207 хүн эмчлэгдэж байна. За хөнгөн 162, хүнд дөвтөр 44, хүнд 1 хүн эмчлэгдэж байна. Хан уул дүүргийн 300 орчим эмчлэгт 73 хүн эмчилгээ хяналт хандалтад байна. За улсын 1-р төв эмнэлэгт 1 хүн байгаа. 1 хүний биеийн байдал бол хүнд дөвтөр байна. За сүүлийн 24 цагт хороолуудад хөвчлэн болвол Баянзүрх дүүрэг, Баянгол дүүрэг, Сонгон хайхын дүүргийн хороолуудад өвчлийн тохиолдол бүртгэгдсэн. Чинээр Баянгол дүүргийн 5-р хороо, 8-р хороо, 12-р хороо, 20-р хороо, 22-р хороонд бол өвчлөлүүд бүртгэгдсэн байна. Мөн Баянзүрх дүүргийн 5, 21, Сөхбаатар дүүргийн 9, Сонгон хайхын дүүргийн 11, 20, 32, 34, 41, хан уул дүүргийн 4, 15, 20-р хороодод халдварын тохиолдлууд бол бүртгэгдсэн байна. За энэ батлагдсан тохиолдлууд нэмэгдэж ойрын хавдлуудын тоос нэмэгдэж байна. Одоо өчтөрөл бол нийтдээ сүүлийн 24 цагт ойрын хавдлаар 218 хүний тус гарсан байна. За 218 хүн нэмэгдснээр бол нийт ойрын хавдлын хяналтанд байгаа ойрын хавдлын тоо 958, хоёрдугч хавдлын тоо 4,742 болсон байна. Тэгэхээр халдлын тоо нэмэгдхийн хэрээр бол одоо энэ халдварын тархалт бол нэмэгдэх гэсэн. За энэ одоо коронавирус халдварын кластер өвчл бүртгэснээс хойш нийт одоо батлагдсан тохиолдлын 40% нь гэр бүлээс хамааралтай халдварт өртсөн байна. За 60% нь бол ажлын газраас бусад одоо зохион байгуулалтын арга хэмжээ, эмнэлэг тэмцнээс, за мөн одоо төрсөн өдөр аливаа арга хэмжээнд оролцсноос, за байр орон сууцны орц, за мөн одоо гудамж хорооллоос 60% нь халдварт өртсөн байна. Тэгэхээр гэр бүлийн хүрээнд халдварт 40% нь өртгөж 60% нь бол одоо үйл ажиллагаа, гадны үйл ажиллагаатай холбоотойгоор халдварт өртөж байгаа учраас гар гэрээд бол одоо гадуур явахгүй байх, хэрвээ халдварыг авах гэр бүлийнх нэг нь одоо цөмийн өвчлүүлэх эрсдэл байна шүү гэдгийг энэ тооноос харахад таанахгүй отаас ойлгож авах хэрэгтэй. За тэгээд нийт одоо батлагдсан тохиолдлуудын ойрын хавдлууд илүүтэй өгчлж байна. За ойрын хавдлууд бол мэдээж хэрэг гэр орондоо
бусад үйл ажиллагаанд оролцохдоо амны хаалтгүй, маскгүй уулзч байгаа. Тэгэхээр бол энэ одоо нөхцөл ийм шалтгааны бол ард иргэд ойлгуулжтай бас цаашдаа анхаарах хэрэгтэй. Ер нь одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага бусад улс орнуудын одоо коронавирус тархалтай тэмцэж байгаа туршлагыг харахад лабораторийн шинжилгээ, илрүүл хийх, хадгалах судалгаа хийх, тусгаарлах, хөл хорой зэрэг нийгмийн эрүүл мэндийн арга хэмжээ, тэгээд ер нь хувь хүнд хувь хүний одоо арга хэмжээ, маск зөөх, хувийн ариун цэвэр эрүүлэх угаасах, зай барих, шалтгаангүйгээр олон хүн цугларсан газар очихгүй байх зэрэг ийм арга хэмжээнүүдийг олон улсын одоо практикт хэрэгжилж байна. Манайх ч гэсэн одоо энэ арга хэмжээг үргэлжлүүлэн идэвхтэй хэрэгжих хэрэгтэй байна. Гадуур хөл хөдөлгөөн, дэлгүүр хөшөөнд явахдаа хувийн ариун цэврээс их маск зөөх, биелэлтэй явахыг та бүхэнд анхааруулж байна. За, миний мэдээлэл дуслаа. Баярлалаа. За, ингээ 24 цагийн хугацаанд манай улсын хэмжээнд коронавирус халдварын батлагдсан 34 тохиолдол бүртгэгдсэн. За, энэ өвчлөлийг өнгөрсөн өдөртэй харьцуулахад 27 тохиоллоор бол буурсан байна. Бүх өвчлөлүүд нийслэл Улаанбаатар хотод бол гарсан. За, ингээд нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд 11 голомт өндөр идэвхтэй байна. За, ингээд идэв гол одоо халдвар дамжиж байгаа зүйлүүд бол гэр бүлийн хүрээнд, хамт олонны одоо хүрээнд байна гэдгийг бол сая бас амсалмаа дарга онцлон одоо хэллээ. Тэгэхээр манай иргэдийн хувьд коронавирусын голомтын идэвхжил өндөр, тархалт цаашаа нэмэгдэж, голомтын цар хүрээ нэмэгдэх одоо хандлага байгааг та бүхэн одоо энэ давхар зүйн одоо моринаас харж одоо болно. За, ингээд нийт хотод өвчлөл эрчтэй бүртгэж байгаатай холбоотойгоор зоонозын өвчин судлалын үндэсний төвийн хариу арга хэмжээний баг нийслэлийн өвчлөлийн голомтуудад эцсийн халдвар гүйцэтгэлийн арга хэмжээг бол зохион байгуулж байгаа. За, ингээд нийт одоо 14 объектийн 3867 метр квадрат талбайг бол эцсийн халдвар гүйцэтгэлт хийсэн байна. За, мөн зоонозын өвчин судлалын үндэсний төвийн нүүдлийн автолаборатори Өмнөгов аймгийн Гашуун Сухат боомтод ажиллаж, уртын тээврийн 128 жолоочд коронавирус илрүүлэх полимеразын гинжин уруулын шинжилгээ хийсэн. За, энэ шинжилгээгээр бүгд сөрөг буюу коронавирус илрээгүй байна. За, эрүүл мэндийн байгууллагуудад коронавирустай холбоотой болон эмнэлэг үйлчилгээтэй холбоотой 7 тусгай дугаарыг одоо утас ажиллаж байгаа. За, 24 цагийн хугацаанд 2451 иргэн энэ утсаар хандаж зөвлөмж зөвлөгөө авсан байна. За, коронавирус халдварын голомтыг цомтгох арга хэмжээнд 24 цагийн хугацаанд 2400 гаруй эмч эмнэлгийн мэрэгчлэлтэн одоо ажиллаж байна. За, дэлхийд дахинд коронавирустэй тэмцэх сэргийлэх арга хэмжээнд сүүлийн үед нэлийн одоо үр дүнтэй тооцогдож авч байгаа арга хэмжээ бол дархлаажуулалт буюу ковидын эсрэг вакцины асуудал байгаа. За, ингээд дэлхийн 73 улс оронд 128 сая хүн тун ковидын вакциныг өнөөдрийн байдлаар хийгээд байна. Тэгэхээр дэлхийд дахин дунджаар 4.7 сая хүн нэг өдөртөө коронавирусын эсрэг одоо вакциныг хийлгэж байна гэсэн үг ээ. За, ингээд вакцин хийлгэхдээ вакцины хүрэлцээ, хангамж, үйлдвэрлэл гэс шалтгаалan эрсэл бүлэг буюу зорилттой бүлгийг тухайн одоо орон, дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Америкийн одоо өвчин судлалын төвийн эрдэмтдийн гаргасан ийм одоо зорилттой бүлэг төл хийж байгаа. За, энд нь бол хамгийн ихний ээлжийн зорилттой бүлэг бол коронавирусын эсрэг халдвар эсрэг үүсэх арга хэмжээнд хамгийн одоо нэнт рүүнд нүүр тулж байгаа хүмүүс. За, энд нь бол эмч эмнэлгийн ажилтан. За, хоёрдугаарт нь онцгой байдлын ерөнхий газрын ажилтнууд, за, цэрэг цагдаа хүчний байгууллагын хүмүүс, за, ингээд 50-аас дээш насны одоо ахмадууд, за, хамгийн сүүлд бол ерөнхийдөө архыг суур өвчтэй ямар нэгэн хэмжээгээр эмнэлгийн тусламж үйлчилгээ байнга одоо авдаг ийм хүмүүсийг бол эрмэлэн ангилжуул хийж байгаа. За, манай улсын хувьд ч гэсэн эдгээр зөвлөмж, эдгээр орнуудтай адилхан ийм одоо хүмүүсийг ихний ээлжинд вакцин тамруулах зорилт 50 ажиллаж байна. За, ерөнхийдөө бид нар цагаан сар, сар шинийн баяртай холбогдуулан хүмүүсийн одоо хөдөлгөөн гадуур их болж байгаа. Тэгэхээр бид нар цахимаар золгоё гэсэн одоо ийм уриалгыг бол эрүүл мэндийн яамнаас гаргаж та бүхний одоо бидний энэ уриалгыг дэмжиж ажилласаа гэж хүсэж байна. Яагаад гэвэл ялангуяа нийслэл хотбаанд халдварын одоо өндөр голомт байгаа. Голомт бол их идэвхжилтэй байгаа.
За хоёрдугаарт нь бол сүүлийн үед ирж байгаа өвчтнүүдийн байдлыг харахад өндөр настан архаг хууч өвчтэй бидний одоо хамгийн их хайрладаг эцэг их ийм одоо хүмүүс маань бол өвдөж хүндрэх ийм хандлагатай байгаа. За сүүлийн үед ирж байгаа өвчтнүүд бол ерөнхийдөө биеийн байдал одоо хүндэрч эрчим тэмчилгээний тусламж үйлчлэлээ авах нь болоод эхэлсэн байна. Ийм учраас бид нар энэ цагаан сараар айл гэрт бие биендээ жочлохгүй байх, бие биенээ одоо холоос цахимаар утсаар одоо мэдчлэх. За ингээд дундаж хугацааг бид нар ингээд бодож үзэхэд энэ коронавирусын халдвар бол агаараар, агаар туслаар гарын одоо бохир гараар буюу ахын хавдлаар бол дамжиж гарч байгаа. Тэгэхээр бид нар агаараар ингээд дамжиж байхад нэг айлд бол дунджаар бид нар бууцаа жигнэхэд нэг 20 минут ингээд салаад одоо бусад зүйлээ идэхэд бол нэг хүнд бол 30-аас 40 минут нэг айлд бол байх ийм хугацаа зарцуулагдж байна. Гэтэл Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бусад одоо орнуудын судлаачдын зөвлөж байгаа зөвлөмж бол нэг орчинд хүн 15-аас дээш минут амны хаалтгүй байж болохгүй гэсэн зөвлөмжийг өгч байгаа. Тэгэхээр бид нар айлд мэдээж хэрэг одоо хоолунд идэхэд амны хаалтаа одоо авч байх шаардлага гарна. Ингээд 30-аас 40 минут гэдэг бол тэр хүн өөрөө буюу өөрх бусад хүмүүст бол халдвар тараах эрсдэлтэй бүх бүртгэж байгаа халдварын одоо 50-аас дээш хувийн зарим оронд бол 60-70% нь бол шинж тэмдэггүй хэлбэр гэж байгаа. Тэгэхээр тухайн үед та өөрөө одоо халдваргүй гэж өөрийгөө бодож иж болно. Тухайн таны очисон айлын одоо байгаа хүмүүс бол тухайн үедээ өөрийгөө халдваргүй гэж бодож явч тэр бол халдвар одоо автсан юм хөнгөн болорхой хэлбрээр өвдсөн байх боломжтой. Яагаад гэвэл нийслэл хот бол голомтын өргөн одоо тархалттай ийм голомттай байгаа. За хоёрдугаарт нь бид нар мэдээ ширэг биеиндээ одоо тэрвэрн үнсэн. За энэ үед бол нөгөө агаар дусал гэж ярьж байгаа шүлсээр дамжиж халдвар дамжина. За дараагаар нь бие биендээ бэлэгсэхт өгнө одоо гараа барихад бол ахуй хавдлын замаар таны гараар бол бусад хүнд болон танд бол одоо халдвар дамжих юм аа. Ийм учраас энэ жилийн хувьд бид нар энэ цагаан сараа цахимаар буюу утсаар одоо тэмдэглэх ийм давхар судлын эрсдэл үүсэд байгаа шүү гэдгийг та бүхэндээ дахин одоо зөвлөж хүлхийг хүсэж байна. За ингээд өнөөдрийн манай мэдээлэл дууслаа. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.